Сайн байцгаана уу? Loyal Tarot байна. Шинэ бичлэгээр уулзж байгаадаа маш их баяртай. За энэ удаагийн уншлагын маань сэдв болохоор та түнтэй хамгийн сүүлд уулзаад таарад тэгээд тэр хүн яг юу гэж бодож мэдэрсэн бэ тухайн үедээ тэгээ одоо бас тэр хүн таны талаар юу гэж бодож мэдэрч ийн вэ гэдгийг харах болно. Тэгээд энэ сэдвийг болохоор ер нь нэлээд олон хүмүүс надаас асуусан. Тэг өмнө нь энэ сэдвээр нэг удаа уншлага орж исэн. Тэгээд нэг тийм хүмүүс таалагдах сэдв бас биш байх гэж бодож исэн чинь ер нь бол IG чатаар дээрэс нь яг YouTube-ийн комментуудаар нэлээд олон энэ санал ирээд байгаа учраас тэг яг энэ уншлагыг хий гэж бодлоо. За тэгээд нэмэлтээр болохоор бид нэр юг харах уу гэхээр нэмэлтээр айгу олон юм харнаа. За тэгээд та хоёр дахиж таарахаар байна уу? Дахиж тааруул хизээ таарах уу? Юу болох уу гэдгийг харна. За энэ хүн чи яг зоригтойгоор тань руу үйлдэл хийх юм уу? Хэрвээ хийхээр бол хизээ байна гэдгийг харна. Тэгээд та энэ хүнтэй ер нь ингээд байн тааралдаад байгаа бол за байн биш ч гэсэндээ ер нь нэг айгүй юм сонирн байдлын тэрээр таарсан болвол тэрний чинь шалтгаан юу байна вэ? Ямар нэгэн далд шалтгаан байна уу? Хорвоо ертөнд зарлцж гин үгүй юу? Тэрийг харах болно. За дөрөвдүгээр гэх юм бол энэ харилцаан дээр сахиуснууд чинь танд ямар зөвлөгөө өгөх вэ гэдгийг харах болно. За бүлэг сонголт болохоор яг нөгөө зураг хэлбэрээр энэ хэсэг бичлэгний дараа орно. Тэнчэнээс яг 3 бүлгээс харж агаад хамгийн татагдж байгаа бүлгээ сонгоод уншлагаа сонсорой гэж зөвлөхөр байна. Тэгээ хумсан дээр ер нь бол нэлээд олон бас комментууд ирсэн. Би баярлаа гэж бас хэлье. Хаана бодулдаг вэ гэсэн Instagram дээр болохоор хаяг нь байдیں۔ Артист тагтаа гэд ер нь бол миний байнга очдог артист байдаг. Тэгээ сүүлд нэг шинэ газар туршиж үзсэн. Bratz Beauty гэд тэр бас их таалагдсан. Гэтэ би бол ер нь бодохдоо артист тагтаа дээрээ л ер нь бол байн очиж идаа гэж бол бодсон. Тэгж төлөвлөж шийдсэн байгаа. Тэгээд баярлаа. Уншлагаар за одоо бүгдээрээ нэгдүгээр бүлгийг сонгосон хүмүүсийнхаа уншлах руу оръё. За яг таны бодож байгаа хүн чинь тантай хамгийн сүүлд таарад яг юу бодож мэдэрсэн бэ гэдгийг харах чагаа. Ийм ногоон өнгийн уруултай картыг сонгосон хүмүүс нэгдүгээр бүлэг гэсэн үг шүү. За эхлээд яг энэ бор өнгийн талд нь болохоор таны энержи чекийг хийж байгаа. Та яг энэ хүнтэй хамгийн сүүлд таарахтаа өөрөө яг юу бодож мэдэрсэн бэ гэдгийг хараад цагаан өнгийн талд нь таны бодож байгаа хүн чинь тантай хамгийн сүүлд таарахтаа юу бодож мэдэрсэн бэ гэдгийг харах болно. За танаас эхлэе. Ягаад ч юм ингээд нэгдүгээр бүлгийнхнийг харахад болохоор таарах үедээ өөрсөддөө аюу сэтгэл хангалуун бус байдалтай та бүхэн өөрсдөө байсан байгаа байхгүй юу? Ер нь бол ингээд нэг аюу гоё дээрээ тавьсан, аюу гоё өөртөө ихтгэлтэй одоо ийм мууд дээрээ байгаагүй. Бараг ингээд нэг гэрийнхаа хувцастай, бараг дэлгүүр орж хүнс цуглуулах гэж явж байгаа таарсан юм шиг тийм энерги нэгдүгээр бүлгийнхнаас аюу их мэдрэгдээд байгаа байхгүй юу? Гэхдээ энэ 9-ийн зоос байгаад байгааг харахад болохоор яг энгийн casual ер нь та ингээд байнга яг ямархуу байдаггүй, яаж хувцалдаггүй, тэ хаана байж идэггүй яг тэр газраа ч ингээд байж исэн байж иж болно. Гэтэ яагаад ч юм энэ хүнээ хараад та амар өөртөө итгэлгүй болсон байхын шалтгаан нь юу вэ гэд тэгэхээр таны бодож байгаа хүн чинь ер нь бол тантай хамгийн сүүлд таарахад танд айгүй гоё харагдсан гэж бууж ирж байна. Энэ хүн чинь ингээд маш өөртөө итгэлтэй те ингээд айгүй олон хүнээр хүрээлүүлсэн ч юм уу ингээ явж исэн гэж болвол бууж ирж байна. Иннээс болоод та баг ингээд таарсандаа баярлаж догтлох биш. Үгүй баг яг яахаараа таарчва те яг яахаараа ийм үед таарчва гэд амар юм эвгүй байдалд өөрөө ороод айгүй их стрессцэн тийм энержи бол нэгдүгээр бүлгийнхнаас өөрсдөөс нь мэдрэгдээд байна л да.
Тэгээд зарим хүмүүсийн хувьд заяа гэхдээ бүгдээрнгийнх нь хувьд биш ч гэсэндээ нэлээд цөөхөн хэсгийн хувьд таны бодож байгаа энэ хүн чинь өөр хүнтэй явж исэн байж магадгүй. Та энэ хүнийг ер нь бол ингээд харилцаа холбоогүй болоод ч юм уу угаасаа таарж ийн гэд тэгэхээр харилцаа өөрөө юм айгүй situationship ч юм уу эсвэл no contact байх магадлал айгүй өндөр штэ. Энэ хүнийг ер нь ингээд ганц би байгаа даа. Өөрийнхөө ажил төрлийг хийгээл ингээд яг single явж байгаа даа гэж бодсон ч тантай хамгийн сүүлд таарах үед яг үнэндээ өөр эрэгтэй хүнтэй эсвэл өөр эмэгтэй хүнтэй бас яг явж исэн байж иж болохоор харагдаж байна. Энэ нь таныг ингээд асар өөртөө итгэлгүй болгосон. Айгүй ингээд стресс тусан гэх юм уу. Гэтэ миний бодлоор үнэхээр ийм нөхцөл байдалд яг орсон хүмүүс байгаа бол би бол айгүй харамсаж байна. Надад яг нэг ийм юм тэр жил нэг тохиолдчихсэн юм аа. Тэгээд тэрнээс өмнө болохоор бирөөс тийм мэдрэмж авч үзэж байгаагүй байсан. Яг ингээд хайртай сайн хүн чинь те тэр салтын дараа өөр хүнтэй нийлцээ явж байгаа шиг муухай мэдрэмж бол байдаггүй. Тийм зүйл бол дахиж надад хизээч тохиолдосоо, бити тохиолдосоо л гэж би боддог. Хэрвээ үнэхээр тийм болсон бол айгүй хүнд байсан байх. Ойлгож байна. За нэг тийм хэсэг бас харагдаж байна. Тэгээ ямар ч байсан гэсэн та энэ хүнтэй таарах үедээ болохоор аль болох яг энэ хүнээ ингээд таниагүй юм шиг өнгөрөх гэж айгүй хичээсэн. Нэгдүгээр бүлгийнхэн маань өөрсдөө маш их сандарсан байгаад байгаа харагдаж байна. Тэгээ ер нь энэ уулзалт энэ таарсан одоо яг энэ тохиолдол бол таны хувьд ерөөсө гоё зүйл байгаагүй. Яг таарснаас хойш та өөрөө маш их юм ингээд сүргээр ургуулж бодсон. Яг тэр таарсан шүндээ ингээд унтаж чадаагүй. Яагаад ч юм ингээд нэг л энэ хүндээ аль хизээнэ мартагдсан, орхигдсон юм шиг мэдрэмжийг бол авсан байна. А гэтэл таны бодож байгаа хүн чинь болохоор ингээл амар өөртөө ихтгэлтэй, тэгээ улам ингээд царайлаг болцсон. Яагаад ч юм таны нүдэнд өмнө нь байснаасаа илүү юм нэг сэтгэл татам мэдрэмж өгсөн гэх юм уу? Яг би өөрөө яг муухай хүн байж иж магадгүй. Гэтэ ингээд өмнө нь харьцчихсан хүмүүс маань ингээд болсны дараа ер нь жоохон царайцаас алдсан ч юм уу. Тийм байхад би дуртай байдаг байхгүй. Дуртай ч гэжтэй яг за надаас байлаа ингээл явж байгаа юм байна да гэд. Тэгэх гээд тал байдаг. А гэтэл энэ хүн яг эсэргээрээ байсан л гэж бол харагдаж байна. Тэгээ та бүхэн маань болохгүй яагаад ингээд надгүй байж юм гоё байгаад байгаа юм тэр гэсэн тийм юм бол бодоогүй. Зүгээр энэ хүн үнэхээр танд айгүй тийм сэтгэл татам санагдсан байна. Амар ингээл инээж чанаагаал олон хүнтэй юм яриад тэ олон ажил энтер амжуулаад яг өөрийнхөө нэг юм оргил үе дээрээ явж байгаа юм шиг энэ хүн чинь танд санагдсан. Тэгээ та болохоор аль болох энэ хүнийг ингээл танихгүй царайлаад энэ хүнтэй ингээд таарсан нь тэ танд ямар ч нөлөөлөл ингээд үзүүлээгүй юм шиг байх гэж хичээсэн ч гэсэндээ яг үүндээ сэтгэл дотроо болвол за баг яг яах гэж таарч та арай өөр үедтэй таарах байсан. Би өөр нэг л барьцаа алдчихлаа да гэсэн ийм бодол бол нэгдүгээр бүлгийнхэнд маань төрсөн гэж болох үзүр дээр гарч ирж байна. Ерөнхий энергийг харахад ч гэсэндээ ингээ хааны зоос доошо бууж ирж байгаа байхгүй юу? Энэ хүн чинь ерөөсөө ингээд нэг тийм яг таны мэддэг байсан хүн гэхдээ байха болцсон юм шиг бас мэдрэмж танд өгсөн. Та энэ хүний нэг тийм халуун дулаан даруу төлөв тэгээ жоохон юм ичимхий дотгошоноо ч юм уу ямар ч байсан гэсэн нэг юм familiar зүйл та хоёрын дунд байсан. Та энэ хүнийг яг өөрийнхоороо яг ямар хүн юм бэ гэдгийг нэг мэддэг гэх юм уу? Гэтэл тэрнээс ч өөр ингээ гадаад үзмж мөн царай түрхэн мөн таны бодож байгаа мөн хэрнээ ингээ хувь хүн нь амар өөрчлөгдсөн юм шиг илүү юм дураараа ирэх чөлөөтэй ингээд амьдралдаа урагшлаад таныг гэхээ ер нь бол болцсон таныг мартцсан юм шиг санагдсан байгаад байх юм. Тэгээ та болохоор энэ хүндээ яалтчгүй бас ингээд айгүй хайртай сэтгэлтэй гэдгийг ойлгож сүлд таарад уулзаад таны бодож байгаа юм чи ер нь ингээд гадаад үзмжийн хувьд ингээд угаасаа гоё залуу гоё эмэгтэй гэх юм уу. Гэхдээ хамгийн сүүлд таарахад болвол бүр ингээд ер бишийн юм үзэсгэлэнтэй аль эсвэл маш хайнцсан гэж хэлдэг штеп сэтгэл татам ийм мэдрэмжийг болвол танд өгсөн байгаад байгаа харагдаж байна. Тэгэл ер нь л энэ хүндээ та амар хайртай сэтгэлтэй гэдгээс сүлд таарад болвол ойлгосон байгаад байгаа харагдаж байна. За таны бодож байгаа хүн чинь хамгийн сүүлд тантай таарад юу бодож мэдэрсэн бэ гэд тэгэхээр бас айгүй сонирхолтой юм бууж ирж байгаа байхгүй юу. Энэ хүн болохоор угаасаа таныг ингээд хараад таньсан. Тэгэд яагаад ч юм тантай энэ хүн бол өөрийгөө амар харц тулгарсан гэж бодож юм. Та болохоор аль болох энэ хүн рүү ингээл харахгүй те бултаал ингээл завгүй байх гал айгүй ингээл өөр тийшээ ингээл сагнаад яваадсаа гохгүй да энэ хүнтэй ингээд аль болох таарахгүй халц тулахгүй энэ төр гээд тэгтэл
Яагаад ч юм та энэ хүн рүү харах үед энэ хүн чинь бас тань руу нэг харсан юм шиг байна. Айгүй ингээ харц тулгарсан гэж болвол бодож гин өөрийгөө. Тэгээд яагаад ч юм энэ хүн чинь тантай ингээ харц тулгарснаа шууд ингээ танаас харцаа буруулаад одоо тэр оройжонгоо ч юм эсвэл ер нь ингээ нэг газар байж таарах тэгээд тэр хугацаа дуусах хүртэл ер нь бол таныг хараагүй юм шиг байх гэж хичээсэн ч гэсэндээ энэ хүн бол ерөөсөө таныг хараад таньсан. Тэг яагаад ч юм та энэ хүний хувьд бол гэхдээ айгүй үзэсгэлэнтэй л мэдрэмж хүсэн байна. Ялангуяа энэ уншлагыг сонсож байгаа эмэгтэйчүүдийн маань хувьд гэх юм бол ингээд таны харц нүүрний төрх энэ хүнд айгүй тод үлдсэн гэж болвол гарч ирж байна. Яагаад ч юм ингээд нэг тийм өөр хүмүүс ингээ харагдхаа болоод зөвхөн таны царай төрх ингэж тодорч ирсэн юм шиг энэ хүнд нэг тийм дурсамж үлдсэн байгаа даа харагдаж байгаа хгүй сүлд таарснаас хойш. Гэтэ энэ хүн бол ер нь албаар ингээд бас угаасаа колд байх гэж хичээсэн гинэ. Гэхдээ энэ хүн болохоор юм хааны элт шиг байх гэж хичээсэн байхад яагаад ч юм та мэдрэхтэй энэ хүн юм хааны саваа шиг байгаад байна гэж ер нь бол бодсон. Энэ хүн болохоор зүгээр л ингээд төв царайлчи, зүгээр л кул бай те, зүгээр л би энд яг яах гэж ирсэн бэлээ, юу хийх гэж ирсэн бэлээ, тэрэндээ л анхаарлаа хандуулж байгаа юм шиг байчи гэд хичээсэн чинь та болохоор энэ хүнийг ингээд амар ад жаргалтай таньгүйгээр ингээд те өстой дэрвэл явж гин энэ төр гэж бодсон юм шиг бол харагдлаа. Тэгээд биш үү те тантай яг таарсан нь энэ хүний хувьд ингээд нэг тийм цочирдом зүйл байсан байгаа хгүй айгүй гинтийн байсан. Тантай ерөөсө таарна, харц тулгарна гэж энэ хүн бол хамгийн сүүлд тантай уулзахдаа бодоогүй. Тэгээ яг ингээд нэг юм паникнд ороод яг нэг ерөөсө таарна гэж бодоогүй гэхдээ мартаагүй байсан хүний газар таарчаар ингээд нэг сэтгэлд нэг амар сонир мэдрэмж төрдөг дөө яг нэг гээд нэг юм сонирн болчдаг да яг тийм мэдрэмж авснаа тэрийг өстэй амар гэс контролцсон байна. Гинт ингээд яг юу ч болоогүй юм шиг байх гэж айгүй хичээсэн гэж болвол гарч ирж гин. Тэг яг тэр мэдрэмжээ энэ хүн тухайн үедээ ингээд барьж чадаагүй болвол ер нь танд баригдчих байсан гэх юм уу да яг ингээд барьцаалдаад сандраад түшээд дэлтчаад ч юм уу те ингээд байгаа нь бол ер нь танд айгүй мэдрэгдэх байсан учраас өөрийгөө айгүй барьсан дарсан гэж бол хүзүр дээр гарч ирж байна. Тэг тантай сүлд таарахтаа ч юм уу уулзахтаа ч юм уу энэ хүн яг яах ёстойгоо ерөөсөө мдээгүй гэж гарч ирж байна. Яг ингээд амар кул байдлаар те ер нь бол ирээд өөртөө ч мэдлээд юм хум ярих хүсэл байсан ч гэсэндээ тийм зориг бол байгаагүй. Аль эсвэл бардам зам юм жоохон саад болсон юм шиг харагдаж байна. Гэтэл ингээ харахад бол танаас илүү энэ хүн чинь тантай сүлд таарад ингээ шоконд ороод яг юу хэлэхээ мэдэхгүй, яах ёстойгоо мэдэхгүй ингээ зүгээр өөрийгөө шатдаун хийгээд өөрийгөө ингээ нэг компьютер унтрааж байгаа юм шиг унтраацсан л гэж бол гарч ирж байна. Тэгээ тантай бас нэлээд удаан хугацааны дараа энэ хүн таарсан юм шиг бууж ирж байгаа юм. Нэлээд удаан хугацаанд та хоёр харилцаагүй, би бинтийгээ таараагүй ингэж байж агаад хамгийн сүүлд бол таарсан. Яагаад ч юм та энэ хүнийг нэг л нэг тийм дээрээс нь доошоо хараад нүднийхээ бодлонгаар нэг жоохон үл тоосон байдлаар харсан юм шиг бас тийм мэдрэмж авжээ. Тэгээ энэ хүнд болохоор яг тантай таарсан тэр учрал болохоор нь штэ ингээд амар удаан уулзаагүй, удаан таараагүй, маш олон жилийн өмнөх нэг юм танилтайгаа ч юм уу те таарж байгаа юм шиг мэдрэмжийг танаас авсан. Яагаад ийм мэдрэмж авсан бэ гэд тэгэхээр ууг нь бол энэ хүн танаас нэг юм бас өнгөрсөнд аягүй халуун дулаан мэдрэмж авдаг байсан байхгүй. Үгүй тэр хараад байгаа энэ хааны зоос доошоо харцсан, хатны зоос доошоо харцсан. Энэ хүний талд хатны зоос доошоо, таны талд хааны зоос доошоо. Та хоёр ер нь өнгөрсөнд аягүй дотн байсан гэх юм уу? Бүр маш дотн байсан. Яг ингээд нэг нэгэндээ айгүй хайрладаг, би битэйгээ маш удаан ингээд ярилцдаг, нэг нэгэндээ анхаарлаа тавьдаг. Тийм гайхалтай өнгөрсөн та хоёрын дунд байсан. Тэг яг тэр мэдрэмжээ би бинээс авч чадаагүй. Энэ хүн чинь тэр мэдрэмжийг бас танаас авч чадаагүй. Та ерөөсөө өөрийг ингээд мартцсан, орхицсан, тоохоо болцсон юм шиг ийм мэдрэмжийг энэ хүн бол танаас авсан байна. Тэгээд сонирхолтой болж байгаа юм нь юу вэ гэд тэгэхээр ерөнхий энерги дээр бүр 6-гийн аяг гарч ирсэн. Энэ хүн тантай таарад таныг ямар их санцсан байсан бэ гэдгээ ойлгосон гэх юм уу да. Ер нь таныг маш их хайрладаг. Энэ хүн чинь ер нь бол тийм романтик харилцаатай хүн байсан бол ерөөс таныг мартаагүй байсан гэх юм уу. Тэгээд яг танд ямар их хайртайгаа, таныг ямар их санцсан байснаа
таны орон зайг ямар их өгүүлсэн байснаа энэ хүн хамгийн сүүлд тантай уулзаад ер нь бол мэдэрсэн. Тэгээ энэ хүн өөрөө ингээд хүнийг маш гүн гүнзгий хайрладаг хүн байна. Сарны орд нь хилэнц ч юм уу матар байх магадлал маш их өндөр. Тэгээ ер нь бол өөрийг чи ингээд нэг энэ хүнд нэг тийм айгүй лаг тийм туршлагатай хийдэг үйлдэл байдаг. Тэр нь болохоор ингээд нэг хараагүй юм шиг хэрнээ ингээд хүнийг хараад идэг тийм дадал зуршил байдаг гэх юм уу. Нэг гоё юм биш л гэхдээ ингээд нэг царай нь их зурагшаа харж байгаа хэрнээ царай нь их зурагшаа харж байгаа өөр тийшээ харж байгаа хэрнээ ингээд нүднийхээ булангаар ингээд бүр ингээд баг одоо орчныг ингээд 180 градус харчиж чаддаг гэх юм уу да. Тэгээд ер нь бол таныг ингээд хараад ажиллаад л байсан гэж болвол гарч ирж байна. Тэг яагаад ч юм ингээд таныг бас жоохон хардсан байгаад байгаа бууж ирж яах юм? Альсэл таныг бас албаар хардуулах гэж оролцсон гэж болвол бууж ирлээ. Ялангуяа одоо энэ 1-р бүлгийнхэн маань энэ хүн ер нь өөр хүнтэй явж исэн. Өөр хүмүүстэй, өөр эрэгтэй эмэгтэй хүнтэй ч юм уу те ингээл амар инээлтэл гоё цагийг өнгөрөөгөл ханг аут хийж исэн штэ гэж байгаа бол энэ хүн чинь бараг албаар тэгсэн байгаа даа харагдаж байна. Албаар таныг хардуулах гэж, сэрдүүлэх гэж, таны тайван байдлыг алдагдуулах гэж бас тэрүүгээр жоохон жүжиглсэн байх магадлал маш их өндөр. Тэгээ яагаад тэгж байгаа юм бэ гэхээр ингээд угаасаа таныг харахаар ингээд нэг юм чөтгөр нь хөдлөөд идэг гэх юм уу да. Таны янзыг үзэх хүсэл бас энэ хүнд амар байсан. Яагаад вэ гэхээр та яг үнэндээ энэ хүнийг юус тоохгүй мартцсан юм шиг бас мэдрэмжийг өгсөн. Тэгэнгүүт ингээд үнэхээр тийм байна уу? Үнэхээр би ингээд чиний хувьд хинч биш болцсон гэж үү? Чи намайг мартцсан гэж үү? За арайгүй ээлгүй дээ. За би энд явж байгаа энэ залуутай альсвал энэ охинтой ингээд юм яриад те наалдаж маалдвал ер нь яахаар ингээд яг тийм үйлдэл хийж байхдаа тань руу ингэж ер нь харж таныг хардуулж дургуйч өрөх гэж бас жоохон хичээсэн энерги бол байна. Гэхдээ тэглээгээд тэр нөх их амжилт олоогүй. Ер нь бол нэг газар нөх их удаан байгаагүй та гараад явцсан ч юм уу энэ хүн тэгээ гараа явсан гэж болвол бууж ирлээ. Ямар ч байсан энэ хүн чинь гэхдээ танд бол маш их сэтгэлтэй гэдгээ таарад болвол мэдэрсэн гэж бол гарч ирж байна. За ордууд гэхээр ер нь маш их олон ордууд гарч ирж байна. Яг энэ бүлгийг сонсож байгаа 1-р бүлгийг сонгож байгаа хүмүүс маань өөрсдөө маш хүчтэй охин өхөр матар гэсэн юм газрын ордтой байх боломжтой. Хилэнцгийн орд бас таны талд гарч ирж байна. Таны бодож байгаа юм чинь болохоор айгүй хүчтэй ихэр хумах жинлүүр. За тэгээ сарны орд нь хумах, сарны орд нь матар, сарны орд нь хилэн цас гарч ирж байна 6-гийн аяга дээр. Тэгээ хоньны орд гарч ирж байна. Галууд дотроос энэ хүн чинь ер нь бол бас гал ордтой байх юм бол тийм дотор хоньны орд давмгай байх магадaltaй байна. За одоо болохоор би нэг сонирхолтой зүйл бас харах хүсэлтэй байна. Тэр нь болохоор юу вэ гэхээр ингээд хамгийн сүүлд таарах үедээ энэ хүний яг тухайн үедээ мэдэрсэн бодол мэдрэмж байгаа шүү дээ тий. Гэтэл одоо ингээд хамгийн сүүлд таарснаас хоошоо бас нэлээд хугацаа өнгөрсөн хүмүүс байгаа. Дөнгөж 1-2 хоног өнгөрч байгаа хүмүүс байгаа. 24 цагч болоогүй хүмүүс байгаа. Гэтэ яг ингээд уулзснаас хоошоо ер нь одоо таны гэх бодол мэдрэмж нь ямар байна вэ гэдгийг өөрөөрөө харцгаая. Тэгэхгүй ингэхгүй тухайн үедээ нэг юм мэдэрчээд тухайн үедээ нэг сэтгэл хөдлөлт автчаад тэр нь ингээ хэд хоногийн дараа хэдэн сарын дараа ч юм уу мэдээж хэрэг өөрчлөгдөн. Тэгвэл яг одоо энэ хүний гих таны бодол мэдрэмж ямар байгааг хатцгаая. За 1-р бүлгийг сонгож байгаа хүмүүсийн сүлд таарсан бодолтой хүн нь одоо хэдийн талаар ямар бодол мэдрэмжтэй байна вэ?
За энэ хүн чинь одоо яг таны талаар ямар бодол мэдрэмжтэй байна уу гэд харахаар үгүй ингээд нэг тийм таарснаас хойш амар хэцүү байгаад байгаа юм бас нэг байхгүй. Ер нь бол яг зүрх сэтгэл талаасаа ярих юм бол тантай таарад энэ хүн аюу аз жаргалтай болсон гэх юм уу да. Ер нь тантай энэ тэнд ингээл таарал, харц тулгараал ингээд байхдаа энэ хүн бас ер нь аюу дуртай. Зүгээр ингээд тантай нэг газар таарал таны царайг харчингууд л энэ хүн амар аз жаргалтай болчдөг. Ер нь тэгэл тухайн өдөр юу бодож исэн, ямар хуу ингээ өдрийг туулж исэн, тэгээ стресстэй байсан уу, гонигтай байсан уу, тэр өдөр нь хамаагүй болоод амар аз жаргалтай. Ер нь бол босон талаараа бодож байна. Тантай сүлд таарад. Тэгээ яагаад ч юм ингээд нэг газар бас таарад байгаадаа ер нь бол ингээ баярлдаг. Ер нь бол та хоёрын ингээд нэг ордог газрууд адилхан, эсвэл ажил хэргийн шугамар ингээд яалтчгүй үе таардаг ч юм уу те. Эсвэл нэг юм хүрээлэл ижлэхэн байгаад ангууд дундын найз нөхөд энэ төр байхгүй ч гэсэндээ ингээд нэг таардаг та одоо ингээд юу мэрэмтэй жишээлбэл надад бол одоо ингээд байнга ордог нэг кафе байдаг байхгүй би өөрөө ингээд нэг юм дуртай бол тэрэндээс амар автчихдаг. Тэгээ та хоёрт бас яг юм адилхан орох дуртай газар энэ төр ч юм уу байдаг. Тэмчэнэ тэгээд ер нь бол үе таардаг. Тэгэж таарж байгаадаа энэ хүн бол айгүй баярлсан байгаад байгаа харагдаж байна. Нэг их ингээд хамгийн сүүлд таарал уулзаал яг юу гэж бодсон бол тэгээ би одоо цаашд яах вэ гэд ингээд нэг тийм үйлдэл хийх талаар бодоод байгаа юм байхгүй зүгээр ингээд та хоёр хизээж таархааргүйгээр ингээд хувь заяа та хоёрыг салгаад те ингэхгүй байгаад үе үеч болтгоо ядаж таарад та энэ хүнд ингээ гигэн дүрээ харуулж агаад энэ хүн бол амар баярлж байгаа байдалтай бол одоо байна. Тэгээ тантай хамгийн сүүлд таарснаас хойшоо энэ хүний нэг юм сэтгэл санаа нь яалтчгүй гоё болцсон гэх юм уу. Ингээ амар сонин энержи байна. Тантай ингээд нэг таарчих юм бол гэх юм уу да. За нэг сардаа ч юм уу эсвэл 2 сардаа ч юм уу сэтгэл санаа нь айгу гоё яваад идэв ингээд сэтгэл нь амарчдаг гэх юм уу сонин. Тэгээ яг тийм мэдрэмж авснаа ер нь бол одоо ингээ ойлгоцсон байгаа харагдаж байна. Тэгээ энүүгээрээ бас давхар энэ хүн юуг ойлгоод байна вэ гэд тэгэхээр таныг юусоо мартаагүй юм байна. Одоо л таныг зүрх сэтгэлдээ тээд юм байна. Та энэ хүний хувьд айгүй чухал хүн юм байна гэдгийг бас ойлгочод байгаа харагдаж байна. Гэтэ яагаад үйлдэл энэ төр хий гэж нэх их бодохгүй байна уу гэд тэгэхээр угаасаа таныг өөртөө нь урт хугацааны ирээдүйн энэ төр юусаа харахаа болцсон. Ер нь энэ хүн хичээсэн ч гэсэндээ өөрт нь одоо ингээд тантай цуг байх, харилцах ч юм уу тийм юусаа ямар ч боломж байхгүй болцсон л гэж бодож байна л доо. Ер нь бол та энэ хүнээс өөрийнхөө зүрх сэтгэлийг татаад авцсан, та энэ хүнтэй харилцахыг хүсэж байгаа, энэ хүнийг хүлээж байгаа харж байгаа ч юм уу, тийм юм ерөөсөө байхгүй болчих дээ гэж бас ер нь бол одоо бодож байна. Тэгэхэд энэ нь бас энэ хүнийг ингээл айгүй өөртөө ихтгэлгүй болгоол айгүй стресстүүлээд байгаа юм байхгүй бас нэг талаараа ингээд жоохон clarity буюу тодорхой байдал өгöd байгаа гэх юм уу да. Тэгээ таныг болохоор одоо юу гэж бодож ин гэхээр ер нь өөрийг нь хүлээхээ болцсон амьдралаа шинээр ихлүүлээд ингээд айгүй гоё аз жаргалтай амьдарч байгаа юм байна да. Таны амьдралд бол ингээд ямар нэг байдлаар одоо юм шинэ эхлэл ирчижтэй гэж энэ хүн бодож байгаа байхгүй юу. Тэгээ тэрэнд чинь бас энэ хүн ингээд тийм уурлал унтууцаал таныг үзээд байгаа ч юм уу тийм юм байхгүй. За болч дээ. Би ч гэсэндээ одоо ингээд те ер нь бол сайн байх хэрэгтэй шүү. Би ч гэсэндээ ер нь өөрийнхөө амьдралд хичээх хэрэгтэй шүү. Миний урд байгаа зорилгууд, ажил төрлүүд юу байгаа вэ? Тэдрийгээ би бас ингээд өөртөө ихтгэлтэй хийгээд өөрийнхөө амьдралд урагшлах хэрэгтэй юм байна шүү гэдэг нэг юм ойлголт авсан байгаа харагдаж байна. Тэг яагаад ч юм ер нь бол таныг өөр хүнтэй болцсон гэж энэ хүн бол бас бодоод байгаа харагдаж байна. Ер нь өөр хүнтэй болцсон юм байна да. Надаас харилцаа холбоогүй болсноосоо хойш те хостой болцсон юм байна да энэ төр гэж болвол бас бодож байгаа харагдаж байна. Энийг бол гэхдээ айгүй юм логикал байдлаар бодож байгаа хгүй өстой яаж ингээд намайг орхиод өөр хүнтэй нийлж чадчихна энэ төр гэдэг ч юм уу тийм бодол байхгүй. Угаасаа цаг хугацаа айгүй өнгөрсөн. Тэгээ намайг хүлээхэ болоод те зөв хүнтэйгээ уулзраад ер нь өөр 3 дахь ч тэгээд энэ төртэй болцсон юм байна да. Гэт энийг бол амар толгоогоороо зөвтгөж энэ хүн хүлээж авч бодож байгаа харагдаж байна. Гэхдээ нэг бас орж ирээд байгаа мессеж нь болохоор нэг хэсэг хугацаанд тантай дахиад таарахад бол гэхдээ бэлэн биш байгаад байгаа харагдаж байна. Яагаад вэ гэхээр хамгийн сүүлд тантай таарахад болохоор та энэ хүн
хүнтэй ер нь ингээд нэг ярилцахыг ч хүсээгүй, мэд мэдхийг ч хүсээгүй. Ер нь бол өөртний амар хүүтэн мэдрэмж өгсөн байгаа байхгүй. Та энэ хүнийг тоохоо болцсон. Тэрэнд ер нь бол hurt болж шархалхын хувьд шархалсан. Тэгээ одоо ингээ айгүй ойрхон тантай яагаад ч юм таарчих юм бол дахиад ийм мэдрэмж авчих үедээ гэдгээс айгүй эмээгээд хэсэг хугацаанд ер нь таарахгүй байвал зүгээр юм байна да гэсэн нэг тийм бодолтой бол байгаад байгаа харагдаж байна. Тэгээ одоо бол энэ хүн бүх зүйлийг айгүй юм шийдэмгий байдлаар бодож байна л да. За ер нь ийм юм байна. Одоо таны бодол мэдрэмж ийм байгаа юм байна. Нөхцөл байдал ер нь ийм болцсон юм байна штэ гэдэг таны зүгээс ер нь яг юу болоод байна вэ гэдэг дээр айгүй их ойлголт авсан гэх юм уу. Тэгээ энэ нь болохоор юу вэ гэд тэгэхээр та бол энэ хүний хувьд гэхдээ нэг л нэг тийм итгэлтэй, халуун дулаан, маш юм үр зөөлөн тийм мэдрэмж өгдөг байсан. Яагаад ч юм та энэ хүнийг анхаарч байгаа нь та өөрөө энэ хүнтэй ингээд таарах үедээ баярлж байгаа нь энэ хүн таны хувьд ингээд чухал байгаа юм байна гэдгийг айгүй мэдэрдэг байсан гэх юм уу өнгөрсөнд. Гэтэл сүүл таарахад бол ерөөсөө танаас тийм мэдрэмж аваагүй. Та бол энэ хүнд яг юм total stranger юм шиг ерөөсөө огт танихгүй хүн юм шиг ийм мэдрэмжийг өгсөн. Тэгээ эндээс л ер нь бол таныг өөрийг нь орхицсан байна л гэдэг нэг тийм том ойлголтыг энэ хүн бол аваад байгаа харагдаж байна. Гэтэ яахав танд айгүй хайртай сэтгэлтэй энэ хүн. Тийм учраас ингээд за арай үгүй байлгүй дээ. Надтай таарад арай өөр юм бодсон ч юм билүү гэд ингээд бас зүрх сэтгэл нь ингээд жоохоо орж ирээд энэ хүнд ингээд нэг юм итгэл найдвар өгөх гээд байгаа харагдаж байгаа хгүй. Магадгүй бит хоёр дахиад таарахад ярилцах ч юм билүү. Өөр хүмүүс байхгүй. Би зүгээр ингээд янз бүрийн мургуулад бодоод байгаа ч юм билүү. Яаж мэдхийн гэд тгийгээд тэгэнгүүт яалтчгүй энэ хүний ингээд нөгөө нэг логик ухаан нь илүү ялаад байна л да. Яг энэ нөхцөл байдлыг сүүл тантай уулзаад боддоор харсан те. Яг тэр харах өнцгөнд дийлээд энэ хүн бол айгүй шархалж гин. Үгүй тийм юм байхгүй. Угаасаа намайг орхицсан, баг өөр хүмүүнтэй болцсон те. За өөр хүмүүнтэй болоогүй байсан ч гэсэндээ би ингээд буцаж очиж хичээсэн ч гэсэн намайг угаасаа хүлээж авахааргүйгээр одоо ингээд таны хувьд энэ харилцаа дууссан байна гэдгийг энэ хүн бодоод айгүй шархалж гин. Айгүй ингээд араас чин гашуудаад харамсаад өнгөрсөнд энэ хүн өөрөө тань дээр хичээж чадаагүй бол өнгөрсөнд энэ харилцаа энэ хүн өөрөө ингээд taken for granted хийсэн те үн цэнийг нь тухайн үед мэдэрч чадаагүй бол одоо тэрэндээ маш их харамсаж шаналж байгаа байдалтай байна гэж хүзүртээр айгүй тодорхой бууж ирлээ. За ингээд нэлээд л гүнзгий мэдрэмжтэй уншлага боллоо. Би бас тайлбарлах гэж аль чатгаараа хичээлээ. Баярлалаа. Нэмэлтийг авах хүсэлтэй байгаа хүмүүс төр болохоор бид нар тэнд юу харах уу гэхээр штэ. За та энэ хүнтэй дахиж хизээ таарах вэ? Таарах юм бол ер нь тухайн үед юу болохоор юм гэдгийг нэгдүгээр харна. За энэ хүн ирээдүйд тань руу үйлдэл хийх үү, үйлдэл хийвэл хизээ вэ гэдгийг харна. За тэгээд ер нь энэ хүнтэй яг учирсан зорилго чинь юу байна? Яагаад ер нь ингэж таарад байна вэ? Тэрэн дээр яг ямар одоо юм мишн те ямар хичээл үлдчихэд байгаа юм бэ? Ямар ойлгох юм үлдчихэд байгаа юм бэ гэдгийг харъя. Тэгээ энэ харилцаан дээр чинь танд би бас зөвлөгөө харж өгөх болно. Ер нь бол ингээ байн яагаад ч юм ингээ таарад байна гэдэг бол бас сонин зүйл байдаг л да. Ер нь бол нөгөө нэг юм үнэхээр харилцааны одоо юм journey те үнэхээр жинхнээсээ дуусж байгаа харилцаа бол тэгээд нэг байранд амьдарч исэн ч тэр нэг байгууллагад ажиллаж исэн ч тэр таардаггүй байхгүй юу. Гэтэл ямар нэгэн байдлаар ингээд одоо юу мэрийн харилцаанд нэг тийм болох ёстой зүйл дуусаагүй байгаа бол өөр улсад явж исэн ч таарах гад байдаг. Тийм учраас эдгээр зүйлсийг би өөр нь олж ухаж үзье гэж бодлоо. За ингээ уншлах манд баслаа. Баярлалаа. За одоо бүгдээрээ 2 дугаар бүлгийг сонгож байгаа хүмүүсийн уншлагыг эхлүүлье. 2 дугаар бүлгийг сонгож байгаа хүмүүс маань дүр сонголтоосоо болохоор ийм бундын тамга байх шиг байсан. Гэхдээ айгуу сонио 2 талдаа ингээд 6-гийн тоотой. За ямар ч хэсэн тэр хүзрийн картыг сонгосон хүмүүс маань 2 дугаар бүлэг болно. За 2 талын энергийг би төрүүлж тавьчаад хараад энийгээ сууж байна. Энэ яг юулт вэ л гэдэг болоод ах юм. Яхаа ингээд зүгээр нэг газар таарал өнгөрсөн энерги бас биш байгаад байгаа байхгүй юу? Ер нь бол баг ингээд X-үүд
нэг ярилцаад би бинтэйгээ уулзсан юм шиг. Аль эсвэл ер нь өмнө нь харилцаатай байсан хүнтэйгээ ингээд нэлээд удаан хугацааны дараа таарад ингээд ярилцаад мэдээлэл солилцоод ингээд яг нэг харилцан яриа амтэр бол өрнсөн тийм энерги бол харагдаад байна. За энэ бор өнгийн талд нь болохоор та яг энэ хүнтэй хамгийн сүүлд уулзаж уулзраад юу мэдэрсэн бэ гэдэг энергийн шалгалт байгаа. Энэчнээс нь эхлэе. За ингэж асуухад болохоор ер нь бол нь штэ та яг энэ хүнтэй ингээд хамгийн сүүлд уулзахаас өмнө гэх юм уу ингээд ярилцаагүй айгүй удцсан байсан. Энэ хүн ер нь юу хийж байгаа, амьдралд нь юу болж байгаа, ажил төрөл нь яаж байгаа тэр талаар та яг ямар ч юм мэдээлэлгүй айгүй удцсан байсан байгаа аахгүй юу? Та мэдээч гэж бас нэг их бодоогүй. Тэгээ энэ хүнтэй уулзах үедээ ч гэсэндээ энэ хүнээс нөх их за ажил төрөл чи яаж юм, хайр дурлалын амьдрал чи яаж юм, чамаар ерөн сайн сайхан юу байна гэд хоёрдугаар бүлгийг сонгож байгаа хүмүүс маань нөх их асуугаагүй гэж болол бууж ирж байна. А гэтэл энэ хүнтэй яг уулзаад энэ хүнийг айгүй сайн байгаа юм байна, амжилттай байгаа юм байна гэдгийг хоёрдугаар бүлгийнхэн маань бол мэдсэн байгаад байгаа хүзүр дээр бууж ирж байна. Тэг яагаад бас мэдсэн бэ гэдэг нь болохоор энэ хүний бодол мэдрэмжээс удахгүй тодорхой болно. Гэтэ та айгүй баярлсан байна. За ер нь мундаг байгаа юм байна да. Асуудлуудаа даваад одоо ингээ ажил амьдралдаа хичээл зүтгэл гаргаад сэтгэл санаа нь айгүй гоё сайжирсан, мундаг байгаа юм байна да. Болоо штэ өстө нэрэ гэсэн нэг тийм мэдрэмжийг хоёрдугаар бүлгийнхэн маань авсан байна. Тэгээ энэ хүн чинь угаасаа ингээд нэг тийм айгүй хэцүү өнгөрсөнд ч тэр хамгийн сүүлд таарахад ч тэр ер нь ингээд нэг таарад харилцаад ирэхээр танд нэг тийм бит хоёр хоорондоо айгүй гоё тохирно. Бит хоёр хамт байх юм бол маш гоё потенциалтай хосууд байж чадна гэсэн нэг тийм мэдрэмжийг энэ хүн бол яалтчгүй танд ингээд хизээд дандаа өгдөг хүн гэж хүзэр гаргаж ирж байгаа хгүй. За яг тэр мэдрэмжээ бол авсан байгаад байгаа харагдаж байна. Гэхдээ та болохоор ер нь энэ хүнтэйгээ хамгийн сүүлд таарж уулзах хүртлээр энэ харилцаанаас юу н өөрийгөө татаад авсан байсан гэх юм уу? Ер нь л энэ харилцаанаас өөрийгөө татаад авсан. Энэ хүнийг ингээл бодоол хүлээгээл энэ хүнээс болоод бас ингээ ганцаараа айгүй юм удаан байсан. Энэ хүнтэй нийлэх гээд энэ хүнийг хүлээж исэн ч юм уу? Энэ хүнийг бодоод өөр хүнтэй ингээд нийлж чаддгүй байсан ч юм уу? Тийм өнгөрсөн танд ер нь бол байсан. Тэрнээсээ ингээ гараад бараг ингээд хоёрдугаар бүлгийг сонгож байгаа хүмүүс маань өөрсдөө ийм өөр сонголт монголттой болцсон байгаа харагдаж байгаа байхгүй юу? Хоёрын илт дээшээ харж гарч ирж ийн гэхээр танд яг энэ сүүлд уулзсан хүнээс чинь гадна өөр сонголт, өөр хүн байдаг болчихсон. Тэгээд яг тэр өөр хүнийг сонгоод та яг энэ сүүлд учирсан хүн дээрээ ер нь бол ингээ move on хийх гэж айгүй хичээж исэн тийм энерги бол харагдаад байна. Тэгээ сүүлд уулзахтаа ч гэсэндээ та яг энэ хүнийг нэг анзаарахгүй, анхаарахгүй, өмнө нь энэ хүнтэй харилцдаг байсан шиг энэ хүнтэй харилцахгүй гэж та бүхэн маань ингээ маш их хичээсэн байгаад байгаа харагдаж байна. Өмнө нь яг та хоёрын харилцаа ямар байсан бэ гэхээр та энэ хүндээ угаасаа айгүй хайртай, сэтгэлтэй байсан гэх юм уу? Тэгээ тийм учраас энэ хүнтэйгээ ингээл хамт байж байхдаа таны үйл хөдлөл дээр жижигхэн зүйлээс чинь тэр юм care, хайр халамж ингээд ургаж гарч ирээд байдаг гэсэн. Энэ хүнийхээ яриаг ингээл айгүй анхаарч сонсоол ямар нэг юм ингээд болохоо байгаа жижигхэн асуудлын төр үүсэх юм бол та тэрийг ингээд хамтдаа засалцах гэж хичээдэг ч юм уу. Энэ хүнд ер нь айгүй их тусалдаг байсан юм байна. Яалтчгүй л тийм үйлдэлүүд өнгөрсөнд танаас гараад байдаг байсан. Тэгээ хамгийн сүүлд уулзахтаа болохоор хоёрдугаар бүлгийнхэн маань тэхгүй гэж маш их хичээсэн гэх юм уу да. Энэ хүний яриад байгаа юмнуудыг нэх их оошоохгүй байх гэж айгүй хичээгээл яг ингээд нэг тийм халамж үзүүлчих гээд байдаг. Энэ нь таны хувьд бүр нэг юм рефлекс, дадал зуршил бараг болцсон юм шиг. Альсэл угаасаа л энэ хүнийг харахаар яг ингээд энэ хүндээ та өөрөө яг үнийг хэлэхэд ингээд татагтаад байдаг. Тэрийгээ ингэж барих гэж бүр маш их хичээсэн гэж хүзүр дээр бол гарч ирлээ. Тэгээ яалтчгүй энэ хүнтэйгээ хамгийн сүүлд уулзахад та хоёр айгүй хөөрхөн байсан байгаа байхгүй юу? Хоорондоо ингээд инээлдээд ярилцаад угаасаа ингээд нэг цугтаа гоё байхаараа та хоёр үнэхээр гоё байж чаддаг. Хусууд талаасаа угаасаа л айгүй нийцэлтэй байдаг гэх юм уу? Тийм учраас ингээд амар хөөрхөн хоорондоо харилцан ойлголцоод ярилцаад нэг нэгнтэйгээ маш гоё цагийг өнгөрөөсөн байна. Яг янз бүрийн болохгүй юм бол болоог бол харагдаж байна л да. Гэхдээ ингээд амар chemistry байгаад байгаа байхгүй. Нэг их таталцал, нэг нэгэндээгээ таарж тохирж байгаа тэр мэдрэмж амар өндөр хүчтэй байгаад исэн. Тэгээ тэрнээсээ хоёрдугаар бүлгийнхэн маань бас жоохон айсан байгаад байгаа харагдаж байна.
Яагаад айсан бэ гэхээр би чинь ингэж болж гин үү? Надад одоо ингэж өөр харилцаж байгаа хүн байгаа штэ гэдэг ч юм уу. Аль эсвэл би энэ хүнийг юу н орхино гээд энэ хүнтэй цаашд ирээдүй харахгүй гэж шийдсэн штэ гэдэг ч юм уу. Ийм бодлууд чинь таныг маш их эргэлзүүлж ер нь жоохон шаналгасан байгаад байгаа харагдаж байна. The magician дээшээ харж гарч ирж байгаа хэрэг энэ хүн чинь угаасаа нэг юм шидтэн шиг яагаад ч юм тантай уулзаад ингээ хамт байхаар таныг илбэдэж байгаа юм шиг та энэ хүний нөлөөнд автаад байдаг. Гэхдээ ингээд байгаагийнх нь бас цаад шалтгаан нь гэх юм бол энэ хүн яг өөрийн чинь type мөн гэх юм уу? Өнгөрсөнд ч тийм байсан. Ер нь бол та яг ингээд эсрэг хүснээ ямар байгаасаа гэж хүсдэг вэ? Ямар харагдаасаа гэж хүсдэг вэ? Ааш цаана ямар байвал гоё вэ? Тэр болгонтой чи яг ингээд нийцдэг хүн байгаад байгаа байхгүй юу? Тийм учраас яг энэ нийцэл болвол ингээд сүулт учрахад, сүулт таарахад бол хിവэрэ байсан байгаад байна. За тэгээ King of Swords дээшээ харж гарч ирсэн. Энэ хүн чинь бас танаас ер нь өнгөрсөнд таарад айгүй их зүйл асуусан гэх юм уу? Ер нь өөртөө ч нэг ингээд жоохон ярилцах гад байсан. Танаас янз бүрийн мэдээлэл олж авах гад байсан. Өөрийнхөө юм хүмийг ярьж байгаа ч гэсэндээ ингээд танаас тэ за чамаар юу вэ? Чамаар юу болж байна? Сайн сайхан яаж юм гэд яг ингээд асуугаад гэтээ тэрний цаана илүү барин ингээд та энэ хүнийг яг юу гэж бодож мэдэрч байгаа. Ер нь өөр хүмүүнтэй болсон бол тэр харилцаа чи ямар байгаа нэ тэр талаар ингээ амар их юм мэдмээр санагдаад энэ тал дээр ер нь жоохон хатууч ингээд тантай ярилцах гад өөрийг чинь жоохон ингээд нэг юм хананд тулгаад байгаа юм шиг юм мэдрэмжийг та болвол авсан. Тэгээ энэ дээр бол маш их стрессцсэн байна. Яана би одоо юу гэж хэлэх үү? Ингээд за баяртай гэд ер нь бол ингээ гараа явах уу? Аль эсвэл ингээ мэдмээр байгаа зүйлийн талаар би ярих хэрэгтэй юм болов уу гэж маш их шаналсан байна. Хоёрдугаар бүлгийнхэн маань тэгээ өөр бас таныг шаналгаад байсан зүйл юу вэ гэд тэгэхээр ягаад ч юм та энэ хүн рүүгээ бас үйлдэл хийчих гээдээс. Ер нь өнгөрсөн энэ тэр айгуу дотн байсан учраас тэр дотн байсан харилцаанаасаа бол арай дутуу. Гэхдээ л энэ хүнтэйгээ ингээд өшөө илүү олон цаг хамт байх гад өшөө илүү одоо янз бүрийн үйл ажиллагаа activity хамт хийх гээд ч юм уу те альсэл энэ хүнийхээ ингээд нүүр царайнд нь бидэн хүртэх ч юм уу ийм үйлдэл хийж гээд байсан. Тэрнээсээ өөрийгөө барих гэж бол бүр маш их хичээсэн гэж хоёрдугаар бүлгийнхэн маань харагдаж байна. Ер нь бол одоо ингээд тэ найз нөхөд төшөөл уулзсан, харилцсан, энэс цаашаа хэтрүүлэхгүй шүү гэж хоёрдугаар бүлгийнхэн маань энэ хүн дээрээ сүүлд уулзахдаа маш их хичээсэн байгаа л харагдаж байна. За одоо болохоор энэ цагаан өнгийн талд нь энэ хүн чинь энэ бодож байгаа хүн чинь тантай сүүлд уулзаад юу бодож мэдэрсэн бэ гэдгсэн чинь ер нь бол амар хичээсэн байгаа харагдаж байна. Ер нь юмс буруугаар ирэх юм бол ингээд тантай бараг хэрэлдэхэд бэлэн байсан гэх юм уу? Яагаад ч юм ингээд тантай амар ярилцах гэдсэн. Гэхдээ энэ жижиг сажиг юм бол ерөөсөө биш. Ингээд за миний ажил төрөл ингэж байгаа. Би амьдралдаа ингэж амжилттай байж байгаа те. Миний нөхцөл байдал ингэж сайжирч байгаа. Өө би тийм хийж бүтээж байгаа штэ. Энтэр гээл тийм юмаа танд яриад таны бас тийм юмнуудыг сонсоод авах хүсэл нэх байгаагүй. Бүр ингээд ерөөсөө та энэ хүнд ингээд хилээгүй, яриаггүй, дотроо хадгалаад яваад байгаа нэг тийм юм байгаад байгаа гэдгийг энэ хүн бас мэдчихсэн байгаа байхгүй юу? Тэрийг ингэж асуух гад бүр угаасаа асуусан ч байж магадгүй. Бүр ингээд амар юм төв царайлаад те ингээд ямар ч юм сэтгэл хөдлөл мэдлэл нэх их байхгүй. Энэ хүн гомдож танихгүй зүгээр ингээд тантай амар нэг зүйлийн талаар ярилцах гэж танаас нэг юм сонсох гэж маш их хичээсэн. Таныг ингээд яриулах гэдсэн гэж гарч ирж байна. Тэрний төлөө ер нь бол нэлээд тэмцэлцсэн байгаад харагдаж байгаа юм. Тэгтэл та болохоор ингээд бүр ингээд чимээгүй болоод, дуугаа болоод ингээд байгаа юм байхгүй. Гэтэ бас ингээд айгүй тийм механик байдлаар баг ингээд худлаагаасаа хичээж ингээд яриаг нь болтуулаад өөр юм хүм ингээд яриад байгаа чинь энэ хүнд болвол бас яг мэдгдсэн, баригдсан л гэж гарч ирж байна. Тэгээ тантай яг уулзах үедээ энэ хүн ер нь жоохон ууртай, ер нь танд жоохон гомдсон юм бол гэхдээ байгаад байсан юм байна л да. Ер нь танаас болоод яагаад ч юм эго буюу бардам зан аягүй шархалцсан хүн байна. Тэгээд ер нь бол тантай уулзах үедээ ингээд эгогоо жоохон сэргээх гээд танаас болоод энэ хүн чинь ерөнхий ингээд хойрт болцсон, шархалцсан танд ууралж гомдсон юмнууд байгаад байгаа байхгүй. Тэрийг мэдэгдүүлэхгүй гээд ер нь бол маш их хичээсэн. Тэг хичээж байгаа учраас ч ер нь өөрийнхөө хувь хүний хөгжлийн талаар айгүйх яриад байсан гэж гарч ирж байгаа юм. Би өстө ийм юм хийж байгаа, тийм юм хийж байгаа. Тэр ажлууд маань ингэж болж бүтэж байгаа. Хувьдаа болохоор бас ийм шинэ юмнууд хийж байгаа. Ийм шинэ хобби сонирхолтой болж байгаа шүү дээ. Би ч өстө хичээгээд айгүй мундаг болж байгаа шүү гэл тэрийг бараг яг ингээд
цаана байгаа нэг юм танд айгу гомдож ууралцсан бардам занаа шархалцсан энерги нуух гэж ингэж яриад байсан гэж хүзүр дээр олвол бууж ирж байна. Тэгээ энэ хүн болохоор ер нь таныг айгу санцсан байснаа бас яагаад ч юм уулзаад ойлгосон. Ер нь бол өөрийг чинь ингээд нэлээд хүлээсэн гэх юм уу? Яагаад ч юм ингээд хальт нэг таарч марж байгаа энерги нь бол биш ээ. Нэг өдөр уулзах байхдаа, ярилцах байхдаа гээд яг нэг тийм уулзаж хамтдаа одоо найз нөхдөөрөө таарах ч юм уу, ажлынхнаараа таарах ч юм уу тий. Ямар ч байсан гэсэн өөртөө чинь нүүрэлтэж юм ярилцах боломжийг энэ хүн айгүй удаан хүлээж исэн гэж болвол гарч ирж байна. Тэг яагаад ч юм ингээд тантай нэг уулзаж ярилцсанаар яг харилцаагаа дуусгандаа ер нь харилцаа угаасаа ингээд яагаад ч юм дууссан таны талаас ингээд хувь хүний амьдрал чи амар их өөрчлөлтөнд орсон. Тэг яг нэг уулзаж таарч ярилцаад тэгээд ер нь бол би харилцаагаа эцэслэндээ энэ харилцаандаа зүрх сэтгэлдээ цэг тавиндаа гэж бодож исэн чи юу тийм юм заяа. Энэ хүн чинь буцаад тань дээр ингээ урт хугацааны ирээдүй хараад ихсэн бахын яагаад ч юм энэ харилцааг дуусгаад өөрийнхөө амьдралыг шинээр эхлүүлнэ гэж бодсон чи үгүй. Бүр нэг тийм өөр шинэ хүлээлт энэ хүнд үүссэн. Тэр нь болохоор ирээдүйд тантай болж бүтэж магадгүй гэсэн итгэл найдвар үүссэн байгаа даа. Яа тэгэхээр хамгийн сүүлд тантай уулзах үед энэ хүн болохоор танд угаасаа хайртай сэтгэлтэй таныг ч өөрт нь бас яг талтай байгаа юм байна гэж бодсон байгаа харагдаж байгаа юм. Гэтэ энийг болохоор ингээд яг таны гаргаж байгаа үг үйлдэлээс чинь биш зүгээр л ингээд хамт байхдаа та хоёр ямар гоё байгаа юм бэ? Яаж гоё тохирж байгаа юм бэ те? Тэрийг буцаад энэ хүн санцсан мэдэрсэн гэх юм уу? Тэг ингээд хоёр талд хоёрын аяг гарч ирж байгаа хгүй. Энд хоёрын аяг, энд хоёрын аяг. Тэгэхээр та ч энэ хүнтэй өөрийгөө айгүй өндөр нийцэлтэй байгаа гэдгийг мэдэрсэн байна. Энэ хүн ч тэрийг мэдэрсэн байгаа харагдаж байна. Гэхдээ ерөнхийн энерги дээр болохоор Three of Cups доошоо харж гарч ирж байгаа байхгүй юу? Ягаад ч юм таныг өөр хүнтэй болцсон ч юм уу? Альсвал энэ хүнтэй ойрын хугацаанд нийлэх ямар ч боломжгүй байгаа гэдгийг энэ хүн мэдэж байна. Гэхдээ ингээ хүзүрнүүдийг харахад болохоор нь штэ. Ингээд аахгүй таныг ер нь өөр харилцаанд байгаа. Тэр харилцаа чинь маш одоо юм going strong хүчтэй цаашаа үргэлжилж байгаа. Та ингээ өөр нэг хүнтэй ингээ тэврэлдээд гар хөлөө барилцаад тэ айгу аз жаргалтай байгаад байгаа. Тэр харилцаан ч ер нь бол ингээ амар хурдтай ахиж хөгжиж урагшилж байгаа юм байна да гэдгийг бас яах вэ мэдэрсэн байна. Гэхдээ энэ нь ингээд ер нь тантай харилцааг дуусгах муусгах гэх ч юм уу те танаас бүр болиг гэх ч юм уу тийм сэтэл ерөнхийдөө нэг төрүүлээгүй байгаа харагдаж байна. За ордуудыг харах юм бол шүү дээ те маш хүчтэй эхний орд, хумхын орд, жинлүүрийн орд эрэгтэй тал дээр бол гарч ирж байна. Бас хоньны орд байна. За таны өөрийн орд болохоор нь шүү дээ те мэлхий хилэнд загас байж иж магадгүй. За тэгээд өхөр охин матар охины орд бол бүр эмэгтэй талд маш хүчтэй гарч ирж байна. Сарны орд нь жинлүүр бас гарч ирлээ. Сарны орд нь хонь гарч ирж байна. За тэгээ арслангийн ордууд гарч ирж байна. Таны юм уу эсвэл нөгөө нэг ордууд байх боломжтой. За одоо болохоор нэг ари өөр сонирхолтой зүйлийг би бас давхар харъя. За энэ хүнтэйгээ хамгийн сүүлд уулзахад энэ хүн ийм юм бодож мэдэрсэн байгаа байхгүй юу? А тэрнээс хойш одоо ингээд зарим хүмүүсийн хувьд хэдэн сар өнгөрцөн, хэдэн 7 хоног өнгөрцөн, аль эсвэл хэдхэн цаг өнгөрсөн ч байгаа байж иж магадгүй. Гэтэ яг одоо энэ хүн таныг яг юу гэж бодож мэдэрч ийн вэ? Сүүлд одоо таарч учирснаас хойш тий одоо яг таныг юу гэж бодож мэдэрч бодлон тогтсон байна гэдгийг харъя. Хоёрдугаар бүлгийг сонгож байгаа хүмүүсийн сүүлд уулзсан хүн нь одоо тэдний талаар юу гэж бодож мэдэрдэг болсон байна вэ?
одоо юустай л гэдэг үг санаанд орж ирээд тах юм да. За энэ хүний бодол мэдрэмж одоо юу болж ийн вэ? Яаж ийн вэ гэдгсэн чинь гэдэг аахгүй юу? Үгүй ер нь бол тантай хамгийн сүүлд уулзаад тантай таарад энэ хүн өөрт чинь амар татагдсан юм байна. Бүр ингээ бие мах бодийн хувьд хүртэл татагдсан зэ. Зүгээр олон юм бодохгүй ингээ таныг тэрж аваад үнсэж үнсмээр санагдсан. Тэгээ тэр мэдрэмжээ одоо дарах гэж айгүй хичээж байгаа гэж хүзүр дээр бол бууж ирж байна. Тэгээ таны талаар бодохгүй гэж маш их хичээж байна л да. Тэгээд энийг бол одоо яаж хэрэгжүүлж ийн вэ гэд тэгэхээр та ерөөсөө өөрийг нь хүлээж байгаа юм байхгүй, та өөрт нь хайртай сэтгэлтэй байха болцсон, та энэ хүнтэй харилцаан дээр урт хугацааны ирээдүй харахгүй байгаа шүү. Нөхцөл байдал ийм байгаа шүү. Юмыг логикоор бодорой, боддоор бодорой. Сэтгэл хөдлөлтөд автаж болохгүй шүү. Хүсэл тачаалтаа автаж болохгүй шүү гэд энэ хүн бол бас өөрийгөө завгүй байлгах гэж айгүй хичээж байгаа. Ийм бодлуудаар өөрийгөө хооллохоос гадна ер нь бол баг ингээ биеийн хүчний юм айгүй хийж байгаа гэж гарч ирж байгаа юм. Ингээд спортоор бүр хичээллээд фитнес жимд яваад хөл бөмбөг сагс макс тоглоод ч юм уу эрэгтэй хүн болвол заяа ингээд нэг юм таник гэж байгаа хүсэл тэмүүллээ амар бие мах бодийн таталцал байгаад байна. Тэрийг дарах гэж бүр ингэж бүр өөрийнхөө биеийг зовоож байгаа энергитэй болвол одоогоор байгаад байгаа харагдаж байна. Тэгээ энэ хүн чинь бас тантай сүүлд уулзаж ингэж харилцсанаас хоошо биш тий. Та өөр хүмүүнтэй байна уу? Аль эсвэл та өөр хүнгүй байлаа ч гэсэндээ энэ хүнтэй ингээд цаашид юу н ирээдүй харахаа болцсон байна уу? Тэгээ тэр чинь хамаагүй. Тэрийг бол энэ хүн ойлгосон. Гэхдээ энэ хүн тэр нь хамаагүй тантай цаашид бас ингээд уулзмаар, харилцмаар, ярилцмаар байгаад байгаа харагдаж байгаа байхгүй юу? Энэ болгоны цаана нь ер нь бол энэ хүн чинь танд айгүй хайртай сэтгэлтэй. Ер нь бол ингээд бас гоё юмнууд бодож исэн байгаа. За ингээд ер нь бол те нэг уулзаад, нэг ярилцаад, царайгаа харилцаад, өстой ингээд харилцаагаа би дуусган, цэг тавьж чадна. Энэ хүнээс урагшлан энэ төр гэж бодсон ч ерөөс тэгж чадахгүй юм байна. Та энэ хүний хувьд амар үнцэнтэй, өнгөрсөнд та хоёрын дунд ядж байхад маш их дурсамж байгаа, үнцэнтэй юм амар их байгаа. Өө за хаяа гэж хайчдаг тийм харилцаа энэ бол яалтчгүй энэ хүний хувьд биш байгаад байгаа байхгүй юу. Тэгээ яалтчгүй ингээд өөртөө чинь дахиж уулзмаар, дахиж харилцаж ярилцах тийм амар их хүсэл байгаад байгаа гэдгээ ингээд бүр айгүй юм логикли ойлгоцсон байгаа харагдаж байна. Зүгээр ингээ миний зүрх сэтгэл ингээ балаараад байна да биш те. Би угаасаа л энэ зүйлийг хүсэж байгаа юм байна. Энэтэй бүр ингээ миний тарих толгой хүртэл эвлэрж байгаа юм байна гэдгийг энэ хүн бол ойлгоцсон. Гэхдээ энэ байдалтай гацхгүйг маш их хичээж байгаа харагдаж байна. Ер нь өөрийнхөө амьдралд ч гэсэндээ шинэ эхлэл энэ төр авчрах хэрэгтэй. Тан дээр ингээд ийм мэдрэмжэндээ те ингээд танаас амар хүлээтэй байгаа энэ мэдрэмжэндээ таныг орхиж чадахгүй энэ мэдрэмжэндээ ингээд гацуул өөрийгөө гац чинь тэгж болохгүй гэж болвол маш их хичээж байгаа харагдаж байна. Тэгээ тантай ер нь бол биш үү те ингээд нэг л нэг тийм дахиж уулзмаар, дахиж ярилцаж суумаар байгаад байгаа харагдаж байгаа хгүй. Таныг ингээд амар дахиж хармаар байгаад байгаа одоо бол гэтээ тэгж болохгүй шүү. Бараг ингээд өөрөөс чинь те хоёлаа дахиж нэг уулзах уу, ярилцах уу гэд аль эсвэл ямар нэгэн ингээд санаа гаргаад те цогтой цагийн өнгөрөөх нэг тийм үйлдэл энэ хүн хийвэл хийчих гээд байгаа. Тэхгүй шүү гэж өөртөөгөө маш их тэмцэлтэж байгаа харагдаж байна. За ямар ч байсан гэсэн үйлдэл хийхгүй өөрөө төрүүлж алхам хийхгүй гэж бол шийдсэн. Гэтэ тэр шийдвэрээ ингээд барихын тулд энэ хүн бол одоо ингээд амар их ажиллаад ч юм уу те өөрийнхөө бие мах бодыг янз бүрийн одоо спортоор ингээл зовоогоол бодол санаагаа тань руу биш өөр юмс руу чиглүүлэх гэж бүр маш их хичээж байгаа байдалтай бол байна. За тэгээ ерөнхий энергийг харсан чинь lovers та хоёрт гэхдээ яг ингээд амар нэг нэгнээ тэврээд нэг нэгнээ үнсээд ч юм уу юм дотн байсан үе байгаа байхгүй юу? Тэгээд тэр үеэ буцаа сансан, буцаад ингээд өөртөө ч амар дотн баймаар байгаа. Яагаад ч юм одоо л энэ хүн таныг сонгож, танд сонгогдож хамт байх маш их хүсэлтэй болчихсон байгаад байгаа харагдаж байна. Тэгээд өнгөрсөнд яг ингээд та хоёр нэг нэгэндээ маш дотн та хоёрын харилцаа бол айгүй юм гүнзгийрсэн хосын харилцаа байсан. Нэг нэгнээ сонгоод нэг нэгэндээ татагдаад хамт байж исэн. Гэтэ тэр үе бол одоо ингээд байхгүй гэдгийг ойлгож байна л та. Тэр юмс бол ингээд өнгөрсөн гэдгийг энэ хүн мэдээд байгаа байхгүй юу? Тэгсэн хэрнээ ер нь бол зүрх сэтгэлдээ танд хайртай. 6-гийн тоттой lovers, 6-гийн ээлж, 6-гийн аяг энэ төр гарч иж ин гэдэг бол ер нь таны талаар өөрөө өөртөө маш их ярилцаж байгаа.
ер нь таныг гэх өөрийнх нь сэтгэл ямар юм бэ гэдгийг айгүй их бодож өөрийнхөө дотгошооноо өнгөж байгаа байдалтай энэ хүн бол байна. За ингээ харилцаа ер нь бол ингээд тий өнгөрсөнд хамт байсан уу байсан. Тий одоо бит хоёр болцсон энэ харилцаанаас таны гараа явцсан гэж бодож байгаа. Өөрийгөө ч гараад явах хэрэгтэй гэж бодож байгаа. Тэгээ энэ бол ингээ бодоход амар амархан. А гэтэл зүрх сэтгэл нь энэ хүнд болвол маш гүн гүнзгий байгаад байгаа харагдаж байна. Угаасаа танд маш их тасцсан. Таныг бүр ингээд сэтгэлийнхаа гүнээс айгүй хайрладаг болцсон. Цухтаа байсан яг нэг юм гоё аз жаргалтай байсан өнгөрснүүдээ энэ хүн одоо ингээд маш их бодож байгаа. Тэгээ энэ зүйл бол дахиж ирэхгүй байж иж магадгүй гэдгийг мэдж байгаа ч гэсэндээ зүрх сэтгэл нь бол яг тань руу гэхээ ерөөсө болж чадахгүй байгаад байгаа байдалтай байна. Энтэйгээ тэмцээд нэг их азуудыг олохгүй л байгаа юм шиг харагдаж байна. За ингээд YouTube маань уншлага дууслаа, баярлаа. Сонирхолтой уншлага хийлээ. Аюу идэвхтэй энергийн бүлгээс бол харагдлаа. За нэмэлтийг авах хүсэлтэй байгаа хүмүүст болохоор бид нар тэнд юуг харах вэ гэхээр за та хоёр дахиж хизээ таарах вэ, уулзах вэ, тэр үед одоо яг юу болох вэ гэдгийг харна. За энэ хүн тань руу үйлдэл хийвэл хизээ хийхээр байна гэдгийг харна. За тэгээд ер нь энэ хүнтэй яг яагаад таарад ингээ уулзаад идэм бэ? Хоёрдугаар бүлгийнхний маань хувьд бол яг ингээ үнэхээр сохроор таарах биш. Яаж хийж яагаад нэг уулзаад ярилцчих нэг юм хэмжээний харилцаатай хүмүүс байгаад байгаа байхгүй юу? Тийм бол яг яагаад ингээд бүр нэг ингээ харахаар те үнэхээр харилцаа дуусаагүй юм шиг нэг нэгэндээ татгцсан мэдрэмж аваад идэм бэ. Энэний шалтгаан нь юу юм гэдгийг би хоёрдугаар бүлэг дээр харъя. Тэгээ энэ харилцаан дээр сахиуснууд чинь танд юу гэж зөвлөж байна вэ? Тэрийг бас харах байна. Тэр 3 дугаар бүлгийг сонгосон хүмүүсийнхаа уншлах руу оръё. 3 дугаар бүлгийг сонгосон хүмүүс маань YouTube дээр ийм yin yang арга билгийн дүрс байгаа. Тэрийг сонгосон байх учиртай. За энэ бор өнгийн талд нь болохоор та энэ хүнтэй ер нь хамгийн сүүлд уулзаад таарад өөрөө юу бодож мэдэрсэн бэ гэдэг энергийн шалгалтыг хийж байгаа. Энэ чинээс эхлэе. Гэхдээ ингээд би яг хүзрүүтэй уншлага хэлэхээс өмнө дэлгэж тавиад нийтээр нь юу болоод байгааг харчиж байгаа шүү дээ. Тэгэнгүүт та өөрийнхөө сүрэг энергийг энэ хүн рүү шууд халдаасан. Тийм агуулга болвол ерөнхий ингээд том зургаар харуул бууж ирж байна. За таны зүгээс юу болсон бэ гэдгсэн чинь биш үү? Ер нь бол 3 дугаар бүлгийг сонгосон хүмүүс маань юм салсан X-тэйгээ таарсан байх магадлал маш өндөр байна. Зүгээр нэг юм situationship ч юм уу аль эсвэл нэг дөнгөж харилцаж байгаад ингээ болоод тэгээд ингээ харилцаа холбоогүй байж байгаад энэ тэнд дахиж таарж байгаа энерги ер нь жоохон биш байгаад байгаа харагдаж байгаа байхгүй юу? Тэгээд 3 дугаар бүлгийг сонгож байгаа хүмүүс маань болохоор хамгийн сүүлд энэ хүнтэй таарад та өөрөө айгүй баярлсан. Яг үнэндээ энэ хүнтэй таараад та энэ хүнийг айгуу санцсан байсан юм байна гэж айгуу өөрийгөө ойлгосон. Тэгээ ерөөсө таарна гэж бас бодоогүй. Тэгээ яг таарад та ууг нь амар аз жаргалтай баяртай болоод энийгээ бас яг энэ хүндээ ингээд илэрхийлье гэж бодсон байгаа байхгүй юу? Гэтэл яг яах ёстойгоо ойлгоогүй 3 дахь бүлгийнхэн маань айгуу юм самгартцсан нөхцөл байдалд орсон гэж хүзүр дээр гарч ирж байна. Тэгээ бараг ихэнх хүмүүсийн хувьд заяа таны яг энэ бодож байгаа хүн чинь одоо энэ хамгийн сүлд таарсан хүн чинь тань дээр өөрөө ирээд ер нь мэд ус мэдэж тантай өөрөө ярилцах гэж үйлдэл хийсэн байгаад байгаа харагдаж байна. Магадгүй бүр таарсныхаа дараа ч юм уу тань руу юм хүн бичсэн байх магадлал бүр маш өндөр харагдаж байна. А гэтэл яагаад ч юм 3 дахь бүлгийг сонгож байгаа хүмүүс маань өөрсдөө энэ хүн рүү ямар ч үйлдэл хийгээгүй гэж бодож ирлээ. Та өөрөө яг ингээд юм хөшцөн, гатцсан тийм байдалд орсон. Тэгээ тань дээр ирээд сайн уу юу байна энэ төр гэдэг ч юм уу те уулзаагүй айгуу утсан байна. Чамар сайн сайхан юу байна гэд ингээд энэ хүн тань руу нэлээд үйлдэл хийсэн байгаа байхгүй юу? Яг ингээд бүр direct бүр харилцаа холбоо тогтоогоод орж ирсэн байх магадлал айгуу өндөр. Тийм байхад 3 дахь бүлгийнхэн маань яагаад ч юм мэдэхгүй ингээд нэг юм хөшсөн гатцсан нөхцөл байдалд ороод энэ хүн рүүгээ ерөөсөө хариу үйлдэл үзүүлээгүй гэж гарч ирж байна. Энэний шалтгаан болохоор айгүй баярлсан хэрнээ гинт ингээд нэг reality check хийлгэсэн гэх юм уу. Гинт ингээд хүй бодит байдал чи юу блэ гэдгсэн чинь за бит хоёр угаасаа болохгүй бүтэхгүй энэ харилцаа дууссан бит хоёр салаад айгүй удцсан те. Нэгэнт ингээд дууссан харилцаа байгаад хахад би энэ хүнтэй ярилцаад нэмэргүй хэрэггүй наашаа юм хүн бичлээгээд би хариу үйлдэл үзүүлээд хэрэггүй гэдэг ийм бодолд ер нь бол автаад та бүхэн өөрсдөө маш юм зогсонго гацанга энергитэй энэ харилцаанд хандсан байна. Тань руу одоо үйлдэл энэ төр хийгээгүй байлаа гэхэд та өөрөө ууг нь бас яг очиж ярилцмаар байсан. Энэ хүнтэй ядаж хэдэн үг солимоор байсан. Тэгсэн хэрнээ ерөөсөө чадаагүй. Яа ингээд нэг үйлдэл хийд юм уу харилцт юм уу гэснээ за байли бит хоёрын харилцаа угаасаа ингээд бүр мөсөн дууссан юм чинь дээ гэж ер нь болвол
бууж өгсөн байдал бол 3 дугаар бүлгийнхнаас маань айгүй хүчтэй анзаарэгдэж байна. Тэгээ та яг үнэндээ энэ хүнтэй ингээд нэг уулзах болов, ярилцах болов, ямар нэг байдлаар нэг газар таарах болов, тийм боломж ирэх болов гэд айгүй удаан ер нь бол яг л тэр нэг таарах мөчийг ингээд хүлээж исэн байгаа байхгүй юу? Гэтэл яг таарснаа та яг юу ч хийж чадаагүй. Ер нь бол ямар ч хичээл зүтгэл гаргаагүй гэж бол бууж ирж байна. Гэхдээ at least те яг энэ бодож байгаа хүнтэйгээ таарсандаа, энэ хүнийг харсандаа за ямар ч байсан гэсэн амьд мэд байгаа юм байна те, нэг газар бит хоёр байгаа юм байна гэдгээ мэдээд сэтгэл чинь бас ер нь жоохон тайвширж уужирсан байгаад байгаа харагдаж байна. Гэхдээ яг ингээд амар гүрийгээд үйлдэл хийгээгүй байгаад байгаа байхгүй 3 дугаар бүлгийнхнийг харахад болохоор 10-ын зоос доошоо, зарцын зоос доошоо тэгснээ 5-ын саваатай. Ер нь бол өөртөөгөө айгүй тэмцэж энэ шийдвэрийг гаргасан гинэ. Энэ хүнтэй ярилцмаар байсан, энэ хүнийг хараад болвол бүр маш их баярлсан, бараг болж өгвөл ингээд тэ ярилцаад ойлголцоод харилцаагаа дахиж сэргээх хүсэл танд байсан байтал эн чинь болохоор гэтээ зүрх сэтгэлийг чинь хүсэж байгаа зүйл байсан. А гэтэл оюун бодол таны одоо moral boundaries гэх юм да boundaries-ыг монголоор юу гэж хэлвэл айгүй гоё онох юм болоо би одоо л хайж олоогүй байгаа. Boundaries гэхээр танд нэг өөртөө юм тогтооцсон шугам, өөртөө өгсөн амлалт байгаад байгаа байхгүй юу? За бит хоёр ирээдүггүй, бит хоёр бүтэхгүй те. Магадгүй энэ хүн ингээл таныг өнгөрсөнд айгүй гомдоож исэн, харилцаа чинь тэмч таатай байдлаар дуусаагүй. Ялангуяа хэрүүл маргаан энэ төр ер нь бол болж дууссан болвол яг тэрийг гинт ингээд санацсан. Тэр үзэл бодол байр сууриа та илүү нэгдүгээрт тавьсан гэж болвол бууж ирж байна. Тэгээ ерөөсөө энэ хүнтэй харилцах үйлдэлийг 3 дугаар бүлгийнхэн маань огт хийгээгүй байна. Гэхдээ энэ шийдвэрийг бол өөртөө маш их тэмцэж хийсэн гэдэг нь бол аюу тодорхой харагдаж байна. За одоо болохоор таны энэ бодож байгаа юм чинь тантай хамгийн сүүлд таарад юу бодож мэдэрсэн бэ гэсэн чинь одоо бүр яг ингээд шууд холбох хамааралтай юм бууж ирж байна л да. Яасан гэдгсэн чинь энэ хүн чинь тантай таарад ер нь бол тэр таарсан тохиолдлыг юу гэж бодсон бэ гэхээр өстой боломж гэж бодсон байгаа байхгүй юу. Гинтл ингээд ер нь таараагүй амар удсан, харилцаагүй айгүй удсан байсан гэдгийг ойлгоод тантай таарах тэр нөхцөлийг болвол бүр ингээд яг харилцах, ярилцах боломж юм байна гэж ойлгоод энэ хүн чинь гэхдээ тань дээр ер нь нэлээд хичээл зүтгэл гаргасан л байна да. Гарах гэж бас нэлээд зүтгэсэн байна. Ер нь бол наад захын дээр танд харагдах гал ингээл урдуур хойгорч яваал аль эсвэл бүр үнэхээр ингээд тантай ярилцах гад мэд мэдгээд ирсэн гэж бол бууж ирж байна. Тэгсэн чинь яагаад ч юм та энэ хүнийг айгу гомдоогоо хайцсан. Ер нь бол тантай хамгийн сүүлд таарад нэлээд ийм бардам занын шархалсан байдал болвол энэ хүнээс ажиглагдаж байна. Яг ингээ айгу disappointed болоод өөртөө урам хугараад, танд урам хугараад ингээ яваад өгсөн энерги байгаа байхгүй юу? Яагаад үг гэхээр та угаасаа энэ хүн рүү үйлдэл хийгээгүй, энэ хүн дээр ингээ хөшөөд таг гацаа зогсцсон, ямар ч юм emotion сэтгэл хөдлөл байхгүй те юм таг хоосон юм гүлгэр харц ч юм уу амар юм хүүтэн одоо cold shoulder гэж хэлдэг штэ. Ерөөсөө ингээд баг мөрлөө яваад өгсөн юм шиг ийм энерги гарч ирж байгаа. Тэрэнд чинь энэ хүн айгүй гомдсон байгаад байна. Яагаад вэ гэхээр нэрэл ирээдүггүй юм бэ штэ. Бит хоёрт ч одоо цаашид бид гэж байхгүй юм байна штэ гэдгийг таны гаргаж байгаа үйлдэлээс энэ хүн мэдэрсэн гэж хүзэрдээр бууж ирж байна. Тэгээд яагаад ингэж нөгөө нэг өөрийнхөө таагүй сүрэг энергийг энэ хүндээ халтаасан байна гэж би тэгсэн штэ. Тэгэхээр энэ дээр болохоор бас 10-ын зоос доошоо харж гарч ирж байгаа хгүй. Та угаасаа бит хоёр бүтэхгүй болохгүй, би энэ хүнд боломж олгож болохгүй гэж бодсон байсан. Тэгээд яг тэр бодол мэдрэмж чинь ер нь таны үйлдэлээс ч юм уу энэ хүнд айгүй мэдрэгдсэн гинэ. Тийм учраас ер нь маш их эгон шархлаад ер нь яг цаашаа яах ёстойгоо тий ер нь тухайн нөхцөл байдлаас өөрийгөө яг яаж эвтэйхэн авч гарах уу энэ төр гэдгийг энэ хүн бол ойлгохоо болоод ер нь бол дотроо айгүй ууралцсан гомдсон энерги бол харагдаж байна. Тэгээ Seven of Cups дэше харж гарч ирж байгаа гэхээр ер нь тантай хамгийн сүүлд таарад ихэндээ энэ хүн амар их юм ботсон. Өөртөө ч маш их юм яриа суухыг хүссэн. Цаашаа өөр газар руу ингээ хоёулахнаа ч юм уу яваад те тантай яг суугаад ярилцмаар байсан. Аль эсвэл ингээд янз бүрийн юм санал өөрт чинь тавьмаараас хоёлаа инкүү тэхүү, хоёлаа тийм юм үзэхүү, уулзах уу энэ гэдэг ч юм уу те зөндөө их юм бодцсон.
байгаа байхгүй. Гэхдээ энэ болохоор ингээ амар хурдан энэ хүний бодолд орж ирсэн гин. Ерөөс таныг хараад за би үйлдэл хийх хэрэгтэй юм байна, анхааралд нүртэх хэрэгтэй юм байна. Энэ таарж байгаа боломжоор би алдаж болохгүй. За очиод ярилцъя, юу гэж хэлэх вэ, яах вэ гэл ингээл амар их юм толгойдоо ботцсон байсан чинь та энэ хүнд маш хүйтэн хүндий хандсан. Ер нь энэ хүнд ингээд ер нь нүүр өгөөгүй, нэн үдэрэж хараагүй байгаад байгаа байхгүй. Тийм мэдрэмжийг та энэ хүнд өгсөн. Тэгээ энэс болоод ер нь хааны аяга доошоо харж гарч ирж байгаа нэхэр маш гомдчихжээ. Бүр маш гомдсон. За ер нь би яг яах гэж баг ингээд те үйлдэл хийвэ гэдэг ч юм уу. Үйлдэл хийгээгүй болвол за үйлдэл хийгээгүй маань угаасаа зүв байсан юм байна. Угаасаа ингээд надад хайртай сэтгэлтэй байхаа бүр болцсон юм байна дөө. Надад ямар ч боломж байхгүй юм байна. За ер нь бол өөрийгөө чангалын шүү, гаднаа хатуу бэ шүү гэд бүр ингээд гүрийсэн байгаад байгаа хүзүр дээр бууж ирж байна. Тэгээ таныг айгүй санцсан байсан. Нэг айхтар холын биш ч гэсэндээ ер нь тантай таарал энэ хүн айгүй ирээдүй харцсан бах юм. Ер нь цаашаа бит хоёр уулзсан баг боломж байх юм бол би ингээд зөрөгтэй хичээл зүтгэл гаргаад орчих юм бол бит хоёрын харилцаа сэргэнэ гэд яг тантай таарад энэ хүн бол танаас дутхгүй маш их баярлсан. Тэгээ баярлсан дээрээ энэ хүн үйлдэл хийсэн, аль эсвэл бүр үйлдэл хийхэд маш ойрхон бэлэн байсан гэж гарч ирж байна. Тэгээ ер нь бол тантай таарал ингээл нэг тийм сэтгэл санааныхын тайван байдал нь алдагдаал тэгээ бүр ингээд нэг тийм алдаж болохгүй хором гэж нэг хүний амьдралд байдаг штеп. Яг л тийм хором хүчтэй энэ хүн ингээд нүур тулж байгаа юм шиг санагдсан. Тэгээд ингээд таныг айгу хараад ажиглаад исэн чинь та ерөөсөө өөрийг нь гэхгүй болохоор амар гомдсон. За үйлдэл хийгээгүй нь болж дээ гэж бодсон байх боломжтой. Аль эсвэл үйлдэл хийгээд энэ хүн танаас болвол ерөөсөө юм тодорхой хариу үйлдэл энэ төр аваагүй. Та бол энэ хүнийг ер нь ингээ гhost-лцэн гэж баг бууж ирж байна. Тэгээд тэрнээс болоод ер нь бол бас амар их сэтгэлийн дарамт авчээ. Гэхдээ ер нь бол өөрийг чи амар санцсан байсан. Дахиж уулзмаар байсан. Дахиад ингээд харилцаа цаашаа үргэлжлүүлмээр байсан энерги бол энэ хүнээс харагдаж байна. За ордууд гэдэг юм болвол таны өөрийн чинь орд болохоор айгүй хүчтэй арслангийн орд, мэлхийний орд, загасны орд гарч ирж байна. За тэгээд нэмээд бас охин өхөр матар болвол гарч ирлээ. Таны бодож байгаа хүний чинь орд айгүй хүчтэй гал өөрөөс чинь жоохон дүү ч юм уу энэ хүн бол нэлээд залуу хүн байх бас боломжтой. Гэтэ заавал энэ таарах албагүй. Арслан хонь нум. За тэгээ маш хүчтэй ус хилэнц мэлхий загас гарч ирж байна. Яг ихэр хумх жинлүүрийн орд бол бас бууж ирлээ. За ингээ хэлэхэд баг бүхэл орд гараад ирчихдээ юм да. Тэгээ ялч ч хүзөрнүүд өөр ингэсэн ордтой байдаг учраас би тэрийг хэлэх хэрэгтэй байдаг. За ингээд уншихын дараагийн хэсэг рүү оръё. За таны бодож байгаа юм чи хамгийн сүүлд тантай ингээд таарад уулзсан байна шүү дээ. Тэрнээс бол одоо хүмүүсийн энерги бол маш ялгаатай. Зарим нь таарад бараг маш олон сар өнгөрсөн, зарим нь хэдэн 7 хоног өнгөрсөн, зарим нь хэдхэн хоног хэдхэн цаг ч өнгөрсөн байгаа гэж магадгүй. За тэгээд яг тухайн үед таарад юу бодож мэдэрснээс нь илүү одоо яг таныг юу гэж бодож мэдэрч байгаа юм бэ? Таарж уулзснаас хойш одоо яг энэ хүний сэтгэл мэдрэмж яаж өөрчлөгдсөн байгаа? Одоогийн энергийг нь харж өгнө. За 3 дахь бүлгийг сонгож байгаа хүмүүсийн сүүлд таарсан энэ хүн нь одоо тэдний талаар ямар бодол мэдрэмжтэй байгаа вэ? За айгүй тийм ууртай байгаа энержи нь яг хിവэрэ байна. Ер нь бол энэ хүний чинь хувьд одоо ингээд яг нэг тийм жоохон түргэн зантай хүн гэх юм амар хурдан юм хүмүүс дээр дүгнэлт хийдэг. Угаасаа л тийм зантай хүн байгаад харагдаж байна. Одоо таныг юу гэж бодож мэдэрч ийн вэ гэд тэгсэн чинь
За ер нь бол ингээд бит хоёрын харилцаа үнэхээр дууссан юм байна тий. Өнгөрсөнд гэхдээ энэ хүн танд бол маш сэтгэлтэй байсан. Та хоёр ер нь бол аюул дотн байсан. Ер нь бол маш удаан үргэлжилсэн хосын харилцаатай байсан. Нэгнийгээ бараг гэр бүл болоо салсан ч үжиж магадгүй зарим хүмүүсийн хувьд. Ямар ч байсан гэсэн бүр маш гүнзгий мэдрэмжүүд нэгэндээ өвчсөн байгаад харагдаж байгаа байхгүй юу? Ингээд за харилцаа яг өөрөө ингээ хүмүүс бас айгүй confused болчдөг л да миний хэлж ярьж байгаа зүйлээс. Гэхдээ яг өөрийнхөө нөхцөл байдал дээр бодоод үзэх хэрэгтэй. Ингээ харилцаа нэг тийм амар гүнзгий биш байсан ч гэсэндээ та энэ хүнд айгүй хайртай, нөгөө хүн чинь танд айгүй хайртай. Би бинтээгээ бүр ингээд нэг л өдөр бүр гэр бүл болно, амар гоё аз жаргалтай амьдрын энэ төр гэдэг ийм юмнууд боддог маш дотн байсан байгаа байхгүй энэ хүний хувьд та хоёрын харилцаа. Гэтэл одоо тэр зүйл ерөөсөө таны хувьд байхгүй болцсон юм байна гэж бодоод тэгээ энийг болохоор ингээд айгүй тийм ууртай байдлаар бодоод байгаа бусад бүлгүүдээс ялгаатай. Тэгээд нэг something doesn't sit right гэдэг үг орж ирээд байгаа байхгүй ингээд нэг л юм энэ хүний хувьд одоо ингээд болохгүй байгаа тантай таарснаас хоошоо юу вэ гэд тэгсэн чинь ер нь бол өөрөөс чинь айгүй хараат байгаад байгаа харагдаж байна. Хамгийн сүүлд ингээд та хоёр таарснаас хойш уулзснаас хойш ингээд нэг л юм тань руу хэлэх ёстой ч юм шиг, нэг л үйлдэл хийх ёстой ч юм шиг. Танаас бас ямар нэгэн хичээл зүтгэл үйлдэл өөрлөө нь ирхэн зөв ч юм шиг нэг тийм мэдрэмж аваад тэгээд тэрийгээ ерөөсөө ингээд хийж гүйцэлдүүлж чадахгүй, танаас ч үйлдэл хичээл зүтгэл ирэхгүй байгаад энэ хүн ингээд нэг юм бүр ингээ байж сууж ядаад байгаа энергитэй байгаа байхгүй. Би тэгээд ер нь бол бүлгүүд уншлагуудаа хийж чадах бас жоохон салгадгийн хаяа. Яад гэхээр би жоохон ядраад идэг нэг хэдэн минут амарч агаад бичлэгээ эхлүүлдэг байхгүй. Тэгэхэд ягаад ч 3 дугаар бүлгийг хийх гээд байж байгаа хооронд нэг л ингээ байж сууж ядаал амар уц муцаа ухмаар санагдаад амар сонирн байгаадсан. Тэр бол яг энэ энержитэй л холбоотой байсан юм байна. Гэхдээ гүрий чинь. За би одоо өөрөө төрүүлж үйлдэл хийхгүй шүү. Яад вэ гэхээр хамгийн сүүлд уулзахад та энэ хүнд нэлээд ийм хүтэн хүндий хандсан. Тэгээ энэ хүн илүү тань руу өөрийгөө тэмүүлсэн, илүү үйлдэл хийсэн, илүү энерги нь тань руу байсан гэж өөрийгөө бодоод байгаа байхгүй юу. Тэгээ өөрөө ямар нэгэн юм гаргачихсан учраас сүлд тантай таарахтаа тий. Одоо ингээд дахиж одоо дабл текст хийж дээ нэг удаа бичээд бүтлгүүцээ хоёр дахь дахиад бичиж би чадахгүй гэж байгаа юм шиг нэг иймэрхүү энергитэй байгаад байгаа харагдаж байна. Тэгээ таныг өөрлөө нь үйлдэл хийхгүй бол өстой ямар ч үйлдэл хийхгүй өстой би гараа хэмхэн гэж яадгийг харуулна энэ төр гэсэн нэг юм ууртай байдалтай байгаад байгаа харагдаж байна. Тэгээ Queen of Wands доошоо харж гарч ирж байгаа гэхээр ер нь бол хамгийн сүүлд таарахад таны бодол мэдрэмж ингээ гарч ирсэн дээ таны энергийг шалгахад ер нь бол ингээ хөөрхөн юмнууд бас бууж ирсэн шүү дээ. Гэтэл энэ хүнд чинь болохоор таны хандлага ямар санагдсан бэ гэхээр та энэ хүнийг нэг л нэг тийм зүгээр тоохгүй биш заяа бүр ингээд нэг юм дорд үзээд байгаа ч юм шиг. Одоо би чамайг тоохгүй чи араас тэгээгүй гэж байгаа юм шиг нэг юм жоохон доминант та илүү байр суурьтай илүү эрх мэдэлтэй болсон энэ хүнийг ингээд нэг тийм доогуур үнэлээд байгаа юм шиг тийм мэдрэмжийг танаас авцсан. Тэгээ энийг л ер нь ингээд байн бодоод байгаа хүзүүр дээр гарч ирж байгаа юм. Энээс болоод ер нь ингээд нэг юм багтарсан мэдрэмж байдаг штеп. Ингээ уураа гаргамаар байгаад идэг, гомдлоо тайлмаар байгаад идэг. Гэтэл тэгж чадахгүй. Энэ талаар ер нь бол ингээ хүнд ч ярьж чадахгүй заяа ингээд яг энийг ингээл дотроо ингээл мэдрээл ингээл байж сууж ядаал өстой яг хөл гараас авчаал байж байгаа юм шиг энерги бол бууж ирж байна. Гэхдээ яг таны хувьд болохоор үнэхээр энэ харилцаа дууссан юм байна. Би цаашид ер нь бол тэ аль болох тайван ганцаараа хийх ёстой юмнуудаа хийгээд урагшлах ёстой. Надад ингээ бодцсон төлөвлөсөн юмнууд зөндөө байгаа. Би угаасаа л ингээл ганцаараа байна гэж бодсон байсан. Угаасаа эргэж нийлэх надад ямар ч бодол хүсэл байгаагүй штэ. Би ч өөрийнхөө урдаа тавьсан зорилготой бодолтой байсан штэ. Тэрэндээ төвлөрөх хэрэгтэй гэж өөрийгөө амар хүчилж байгаа ч гэсэндээ энэ нь өөр амжилт олохгүй байгаад байгаа л байдалтай байна. Тэгээ Chariot дээшээ харж гарч ирж байгаа гэхээр за намайг гэхгүй байгаа юм чинь би ч гэсэндээ энэ хүнийг гэхгүй одоо таныг гэхгүй те. Юусе энэ харилцаанаас гарч яваад хизээч би одоо буцаж харахгүй өөрийнхөө амьдралд ингээ урагшлалаа. Эм тэр гэсэн нэг тийм амар яарсан, сандарч ууралсан нэг тийм бодол байна. Гэтэ иймэрхүү юмнууд надад ер нь тэгээл худлаа санагддаг шүү дээ. Би болохоор өөрөө одоо юу мээр юм битээ ерөөсөө тэгдэггүй төрлийн хүн гэх юм уу? Ер нь бол сэтгэл мэдрэмж тал дээр би бол айгүй шудраг байхыг илүү үздэг. Үнэхээр ингээд хий нэг мартаж чадахгүй айгүй хэцүү энэ байгаад олгоо би мартаж чадахгүй байгаа хэцүү байгаа гэж хэлчихдэг.
А гэтэл ихэнх хүмүүс, ялангуяа эрэгтэй хүмүүс надад бол тэгж анзаарчихсан. Энэ хүн болохоор яг тийм хүн байгаа байхгүй юу? Ингээд цаанаа танд аягүй сэтгэлтэй үйлдэл хийгээд бүтлгүүтсэн. Яг үүндээ таныг амар сансан байсан. Ирээдүйн энэ төр хараад байснаа танаас ингээд нэг тийм муухай хариу үйлдэл ч юм уу, тоомжиргүй хариу үйлдэл авчингуудаа шууд ингээд за намайг ингэж байгаа болвол те би бол өстэй энэ харилцаанаас гараал урагшлалаа. Угаасаа энэ юу ч биш штэ. Би ч гэсэндээ нэг юм бодоогүй штэ. Энэ хүнгүүгээр би цаашаа ингээ урагшилж чинь би сайн байж чадна. Хийх юм зөндөө байна. Бүтээх юмнууд зөндөө байна. Надад баг ингээ өөр илүү гоё охин залуу олтно энэ төр гэдэг ч юм уу те. Тийм бодлоор өөрийгөө хооллоод байгаа. Гэтэл яг үүндээ энэ бүхний цаана танд бол маш их гомдсон, асар их гомдсон энерги болвол байна. За энэ хүрээд YouTube-ийн маань уншлага дууслаа. Нэмэлтийг авах хүсэлтэй хүмүүс дээр болохоор бид нар тэнд юу харах вэ гэд. Тэгэхээр за энэ хүнтэйгээ та дахиж таарах уу? Тааруул хизээ таарах юм, тэр видео юу болох юм гэдгийг харна. За энэ хүн чинь тань дээр яг буцаж ирж үйлдэл хийх үү? Хэрвээ тийм бол хизээ байна гэдгийг харна. За та хоёр ер нь ингээд сүлд таарсан, аль эсвэл байн тэнд ингээд таарад байдаг болвол энэний чинь далд учир шалтгаан юу байна вэ? Яагаад ингээд ер нь харилцаа дуусахгүй ингээд энэ хүнтэй тааралдаад байна үү? Тэрний шалтгааныг харна. За дөрөвт болохоор энэ харилцаан дээр сахиуснууд чинь ямар зөвлөгөө өгч ийнэ гэдгийг харах болно. Нэг уншлага дуслаа. Баярлалаа.